Таныгэлсэн төр чигээрээ бодааг үтгэлэг юу? Өстөө муухай бодоо. Тийм үгүй яагаад ч хүлээж авч чадахгүй. Тэгэл үгүй яах вэ? Та яагаад дандаа бүөрнгөлж бүөрнгөлөөгүй шүү? Та яагаад дандаа бүөрнгөлж яд юм бэ? Юу н та хааш юм бэ? Таны өсрийг би юу болж байгаа юм бэ? Бид өсрөөд. Та намайг харигдгэл үү? Харигсгээгүй зөөл үү? Нүнжихгүй гэл үү? Нүнжихтэй. Сэтгэлгүй гэл үү? Сэтгэлтэй байлгүй яах вэ? Хуурай гэл үү? Хуурай биш. Бидмэлэ Прокофьевна та мөөг төг дуртай юу? Юу? Янз бүрийн мөөг барцгар хусантай, салбан хусантай барцгар. Тэр ахт мөөг сонгохгүй юм байна. Одоо яасан харамсалтай хэрэг одоо мөөг түүхэй гэдэг чинь нэг сайн ажилчид та мэдэхгүй. За одоо жишээлх юм бол бат мөөг гэхэд энэ хожуултээр урган шилдэг хэрвээ та ойлгочоод өөдөө хожуул од чадах юм бол тэр дөрөв хожуул мөөг түүнштэй. Уйдангар мөн одоо усны ёроо одоо гацуурын доогуур урган шилдэг. За одоо гантай жилих бол тэр айл чихтэй айл босхол хайч мөөгний мэрэгчтэй юм аа гэх нэг үг. Мөөгний хувьд үгүй юм дий. Намайг Анатолий Ефремович гэдэг. Тэр нэг нүргэл сонжоо. Та яаж болох вэ? Баярлалаа.